Би та нарыг байхгүй юу хийсэн гэж. Тараа. Энэ enchanting table-ийг хүрээлээд 15 ширхэг номын тавиар байх юм бол нөгөө enchant хийх level нэмэгддэг юм билээ шүү дээ. Тэг хамгийн их level-тэй юуг гаргаж авахын тулд XP-г 30 level хүртэл цуглуулад тэгээд яма энэ iron юу pickaxe мацад хангууд efficiency 3 гээд тэгээд төшөө янз бүр юм нэмэгддэг юм билээ. Efficiency 3 гээд тэрийг хөрчих юм бол Fortune 3 билүү. Fortune 3 гэд хүрчих юм бол нөгөө майнинг хийж хахад diamond enter унгууд нэг унахгүй 2 3 муур гэд илүү унах магадлалтай. Тэгээ тэрийг нь би мэдж байгаа. Тэгээд номын тэврийг хийсэн. Тэгээд гадагшаа гараад бүр гоё юм харуулъя заяа. Би бүр амар их юм шиг өөрчилсөн. Энийг ингэж жижигхэн болгоцсон өөрөө. Одоо энийг хараа эндээ ингээ мод тарьсан. Энийг яаж юм болгосон бэ гэхлээр нөгөө акса барьж хагаад маус өрөө дарангууд ингэж тэмлээ штэ. За тэгээд энэнгээр зөндөө юм ийсэн энийг хараа. Айн гойлцсан байгаа зү. Энд яг ингээ шалаа юм болсон. Мориндоо айн хөөрхөн гэр хийж гисэн яар. Эндээ устай ингээд идэх өгсөн эндээ. Одоо энэ чаха зүгээр портлоо ингээд юм болгоцсон. Энэ ингээд мэдчихгэн цэцгийн юу гэдэлээ. Цэцэг төрөлн гэх юм уу. За энэ чаха ингээд гэрэл нөгөө гэрээ тариулаад гэрэл тавих юм бол тэр хаа гэрэлтэй газар мангас яадгүй хямраа юм дуурсан биз мангас гарч ирдгүү гэдэг мангас гарч ирдгүү мэлэн штэ тэрийг мэдчихсэн тэгээд гэрээ тариаж өр нэлээх гэрэл тавьсан энэ бас ингээд одоо юу ч хэмдэ зүгээр энэ дээр ингээд суудаг юм сууж болохгүй л та ихтэй ингээд гоё харагдаж байгаа зү зүгээр өнгө үзэмжний зэрэлтэй те за манай амтд жоохон ингээд байж энэ шилийн юм юу вэ гэж гаргаж байгаа бол энэ зүгийн үрээ энэ тавьсан. Энэ зүгийн үрээ би өмнө хийсэн зүгийн үрээ зүгээр цогцсон чинь байх болчтой юм бүр юм унаагүй. Тэгсэн чинь эний чинь тэгж хамаагүй цогж болдггүй юм билээ шүү дээ. Тэгээд дахиж хийгээ зүгийн үрээ. Тэгсэн чинь энд маань зүгийн мөгийн орж ирж зүгийн бал ерөөсөө үйлдвэрлэдэггүй. Яад юм болоо гэсэн чинь зүгийн авчих хэрэгтэй юм билээ. Эндээ бас өөрөө зүгийг авчирч эндээ тижих хэрэгтэй юм билээ. Тэгээд эндээ ингээд зүгийний гэр барьсан гэх юм уу та. Тэ зүгийгөө яаж авчрах вэ гэсэн чинь цэцэг барьж байгаа зүгийгээ дуудах юм билээ. Би одоо цэцэг юу лээ зүгий одоо хаанаас олд юм байгаа. Тэр тосгонд маань зүгий байгаа л гэж найдахаас тосгоны нөгөө нэг зүгийний өрний тэнд өмнө зүгий харагдчихсан одоо байгаа болов уу байгаа л гэж найдахаас энэ нэр нөгөө тосгоны рейд ирээ нөгөө далайгаар яваад ирээд ирсэн чи байхгүй болсон билээ. Ингээд юуч байхгүй. Рейд ингээ байхгүй болсон. Сайн лээс. Өөш, зүгий биш. За энд нэг зүгий. Дахиад тэнд нэг зүгий. За чинэш. Та яар нэш. Намайг дагаа яваарэ. Ясаг өөр юм би. Хоёрхан л юм баг та. Аа, яар энэ бүр зүгийн балан ингээ бүр хайлт сагаж урсаад. Өө, ясаг өөр юм би. Ой, хөхтөлцсөн. Ясаг өөр юм байла намайг дагаад яваарэ би танарт шинэ гэрээжин танилцуулъя. Одоо наад хуучин гэрээ орхи нанаас өвдөж байгаа зү. Наад гэрч одоо онцгүй зэ би таныг бүр гоё гэр тавьчих заяа. Манай гэрээ гоё заяа. Эндээ ингээд зөндөө олон гахаад дахиад унашилтий. Энэ өвдцэг хараад намайг тохиолчлоо. Нааш. Тэн зөндөө олон өвдцэг байгаа. Зөндөө олон төрлийн цэцэг байгаа заяа. Тэгэл дагаад одоо итэг. За ингээд танилцаараа энэ бол манай гахааны ферм тэнд бас тахианы ферм маань байна. Энэ тань олон инээний ферм маань байна. Аа тэгээд манай мууртаас танилцъя. Отхоо гэдэг шүү. Зүгийнүүдээр нэрлэх нь цаашаа яа. Тэгээд зүгийнүүд идчихэд үржээд бас амар болчих л гэдэг. Тийм болохоор нэрлэх нь цаашаа энэ зүгээр л ажиллая. Манай муурыг хаалдаг хөрөнд дагаал юм шүү. За л ийш ороод тэр хараа цэцэг харцсан гаднаас нараад гоё яагаад зү. За нааш. Ийш ороод энэнгээр нь ордё заяа. Нааш. Нааширцгаа. Yes. Yes атакс өөр гараад хаалгыг хагаад. Мод тэнийг амтдаггүй. Цэцгнүүдтэй гоё яагаад тэгтэй. Одоо ингээд зүгийн балтай болдгийм бижээ. Зүгийн балтыг юунд ашигладаг вэ гэж гайхчих магадгүй та нар тийм бол би танад хэлж өгье гэхгүй. За бараг надаас өөр мэдэхгүй юм байхгүй бах туу. Би саяхан л мэдчихсэн болохоор зүгийн балыг нөгөө шилэнд хийж аваад уух юм бол янз бүрийн баф орсон байдэн штэ. Одоо нөгөө хормор тэр мөрийн арилгад юм билээ. За манай морины гэрник юм зү амар тансаг байгаа зэ манай моринийгэр. Энэ модонч цуглуулах гэж та ямар их зовсон гэж бодож байна. Гэхдээ энэ манай морь бүр арай л тансаг уу. Тэгсэн чинь хөрх юм морь энэ хань үнэм нэг харалт ямар ч дээвэр мэвч аахгүй үргээд. Дээвэр хийж өгөө. Гачин дээвэр хийж өгнөр бид тэр. Дээвэр хийж өгнө. Өөсцөн биш юм мэдээ. А миний level XP 23 болсон байгаа зү. Би тэгээд энэмгээр нөгөө юу яах гээд юу лээ. 30 level хүрч жагаад pickaxe max тэгээд sword хийж жагаад юу яах гээд нөгөө тултлын enchant хийх гээд. За эндээ одоо юу яах вэ? Тэгээд энэ мах зах шарах юм бол бас level нэмдэх юм бэлээ. XP өгдөг юм бэлээ. Тэгэд энэ амар их мах шаарцсан. Тэгээд нөгөө амтнуудыгаа бас үржүүлээд олоод амтнуудыгаа үржүүлэх юм бол бас левел өгдөг, алах юм бол бас левел өгдөг. Левел олохоо бүхэл арга идэвхтэй гэсэн юм бүр. За эхлээд 30 левел хүрээдлээ. Тэгээд 30 левел хүрчээд юу яа. Тэ. Enchant. За эхлээд дэжтэй амтнуудаа холлоод амтнуудаа хооллонгууд тэд нар ингээд үржин заяо. Үржээд хүүхэд гарахаараа надаа XP нээсэ өгдөө. Тэгэж XP аваад тэгээд үржээ жоохон олон болоод ирэнгүүт нь эцэгээ эргэж алж XP аваад нүгөөгийн нас ингэж XP төлүүлж байна. Тэшн болонгуудынхаа ганц хоёр зам юм би алсан шээ. Тэгээд яадагч байсан. 30 левел эхлээд хүрхтэй. 25 гинэ. За одоо 5 левел яаж цуглуулах вэ? Яаж цуглуулах вэ? Гэхлээр шүү дээ. Одоо шүн болж байгаа юм чинь хайртай амдуудыгаа халдаа тий зомбинуудыгаа. Хөө энэ хараа. Зүгийн маань ингээд яцсан биш. Зүгийн бал үлдүүлсэн биш. Зүгийн бал аваадах эхлээд. Зүгийн балыг ахын тулцсан бас их яршигтай. Эднэр чинь ингээд зүгийн үүрэндээ байхад ингээд зүгийн балыг авчвал уурладаг гэсэн үг. Тэгээ уурлуулахгүй тулд яах вэ гэхлээр доор нь гал хасан зэрэг амир тэнийг амир бичсэн тэрийг амир гайхсалтай. Доор нь campfire асааж агаад тэгээд тэгвэл уурлахгүй. Тэгхгүйгээр шууд зүгийн балыг авчих юм бол уурлаад гарч ирээд над руу дайрах юм бэл. За одоо чинь шил хэрэгтэй. За тэгээд аллаа хийгээд за одоо та нарт яаж зүйн блогыг харуулъя заяа. За одоо шилдээ гаргаж ирээд yes. Болцоо одоо ингэ зөгнүүд нь гарч ирэв. Бид нэр үүрэндээ орсон байгаа байхгүй юу? Тэрээ би энэ доор нь гал тавьж байсан бол гарч ирээд намайг идсэн байгаа. За дараа нь ирж байгаа дахиад зүйн блог авнаа. Одоо шүн болцсон байна. Одоо унтаж амрыг тий. Унтаж амрыг гэж унтахгүй шүү дээ. Гарч нөгөө зомбинуудаа алж XP авах бол энэ сэлэнүүдийг энэ амар алтан гэлсдэг юмнуудыг би нөгөө далайгаар явж аваад авсан шүү дээ. Тэр далай гэснээс нэрэ тэр далай юу болсон бэ гэхлээр нь шүү дээ. Далай юу яасан? Би тэрийг судалж үзсэн байхгүй юу? Гуглдж үзсэн тэр далай доор байсан барилга шиг имийг яад гэм юм болоо гэсэн чинь тэрэн дотор нь нэг онц юм байдгүй билээ миний ойлгосноор л. Мэн мангас тэгж байна. Тэр дотор спонж байдаг. Тэр спонжор яадаг юм болоо гэсэн чинь ус тэр иргэн тойрныхоо усыг тэр спонж шингээд авд юм л л тээ. Тэгээд тэр спонжтыг түүж авч жагаад тэр ордныг өөрийнхөө болгож болно эсвэл штэ. Тэр нөгөө нэг босс загсан гэдэг юм л. Тэр босс загснаас нь бас юуник сонио юм тийм билээ. Тэр нэгтээ яг сайн сандгүй юу гэсэн мэлэт. Тэгээд тэр ордныг бол надад нэг хэрэгтэйж бодог болохоор би одоо энэ дугаар дээр тэр ордлоо явъя гэж бодох гэнэ. Холдооч чи тэнгэ. Ой, холдооч чи манай муур. Ой, яа чи надад нар ой. Манай муурыг ой. Танаас л би муур толчлоо ой. Ой. Миний отгоо ой. Муу давч юм уу? Миний муурыг хөлн гинэ надад. Оо сая одоо юм унгаас нөгөө юу? Үгүй шүү дээ. Би ямар их хэмтэй болчих. Яна утга. Нэшэр чи мангар ахаа гэртээ байж байгаа ч дээ юу хийж байгаа юм даа. Чи загас өгдөг юм даа. Илүү чи яс яах гэдэг юм. Яагаад? Минигер, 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 минигер. Хатаа. Та нар ингэж биш мэдв. Гэрээ тарилж гэрэл зачаад тах чинь. Ойлгохгүй байгаа бата хүний гэрэж. Хамаагүй дураа идэх юм. Би яснаар амар олон загас аваад экспит зөөлөнгөөрэ. Нууад өвчнөө сая уучлаарай заа юу би чамайг албар цохоогүй шүү. За чинь гэртээ хүлээж заа юу. Битийн тэрнгээр хүн дааж аваад гэдэг тийм зэрэлэг. Хүн дааж аваад гэдэг хэл болохооч. Зэлээ дахиад зам хүн ивэнэ. Чүгүрээд рүү. Ой. Энэ нь одоо ямар даварцсан комбинацийн хараа. Эдгээр хаанаас ингэж амин аав гэдэг юм бол зарим зомби ингэж скелет энэ амар янз юм өссөн. Хаанаас л одоо тийм л. Униар сэн зомби. Яа. Оо, крипшэ. Крипшэ. Чи зунаан дэлбэрчихэд хөө. Зунаан дэлбэрчлээ. Ой, саяны зомби ямар сонинд уурсан. За одоо дахиад 4 левел болно. Та хоёр үрээд. Яа би яг анх Minecraft тоглож байгаа юм. Асуутас амар байдаг гэсэн чинь. Одоо тийм ч үгүй гай болчихжээ. Дасна гэдэг нь л нахтаа. Бүр амар ажис би бүр тэн дуурж байгаа муур чинь бүр үнэхээр амартай санагдсан. Одоо гэдэг тохоо болждаг юм бэ. Ой. Яхата. Чи миний гэрээ. На манай эцэшээ тутад ирсэн гэдэг мэдчихнэ үү хөөе. Ой. Өчиг одоо 4 левел. Болоогүй л юм да. Оо, ямар олон цохот юм. За дахиад байна уу? Би таныг дуудаж байна. I challenge you, zombies and skeletons. That you are cheat. Очлаарэ. Гэтэ XP хэрэгтэй байна л да. Энэ хайр чинь зомби юм болохгүй юу болчих вэ? Энэ явчд юу болох вэ? Ямар ч амтэн мэт. Ингээд зомби хэсэг байхгүй гэсэн чинь энд нэг штт. Ой, яаж байгаа бэ? Би яснараа анх тоглож захтаа ингээд цогтоо ингээд маас ингээ олон дараал байдаг. Тэр нь буруу юм билээ штэ. Ингээд нэг бүтэн цогс нь хамаагүй илүү хүчтэй цогтой юм билээ штэ. Ганцхан эндер мендер болтгоо. Тин крип яах гэдэг. Эний хөлтэй мангсан юм. Өглөө болохоос өмнө гэсэн чинь 26 левел дээр байгаа л хатаа биш үү? Бид 30 левел хүрнэ. Алло. Чиний шүрэ дээр. Чамайг би өөрхөн мартаа найзлуулна. Лэнэш. Энд ганцаараа яваад юу их гэдэг юм лэнэш нэш. Чамайг гоё шинэ найзтай болгож өгье заа ёо. Хин яваад өөрхөн мөрөө ихтэй. Өтри хараа энэ хурдлаас гараад ирсэн. Яг зам бол. За илүү. За одоо чи ингээд манай мартай гоё найзлаарай заа юу. Ой. Лөө би өөс авчирсан байна. Эдгээр өвчтэн болон хоорондоо. Өвчгүй юм шиг энэ тий. Оо. Надад зөөрх өгцөн. Ой энэ зомби пиглин яах гэдэг юм аа. Ажиж юу? Зомби пиглинг алуул яд юм бол алж болт юм болов. Чамайг энэ хайр байлгамааргүй байх юм хөөе. Үе. Чи гэрлүүгөө яваа хөөе. Тэ энийг ер нь алнаа чи. Чи өөрөө л энийг хийсэн шүү. Ой ёо. Яна амар дуртай би. Чи гэрлүүгөө орчиж тийг хөөе. Үе. Тэ жав жохон загас алд дөө. Муурандаа цагаас авъя. Тэгээд XP гэсэн жоохон нэмээ. 30 левел хүрээд тэгээд pickaxe-аа гоё тултална enchant хийгээд тэнгүүдээ жоохон уурхаа авахна. Уурхаа авахж юу олно? Алмаз олно, diamond олно. Diamond-ийг ялдах бол миний өмнөх diamond-ууд байна. Дуусчих. Өмнөх тэгээд нөгөө байсан хэдгэнчлэг diamond-ороо сэлэн мисч энэ тэгээд алдсан шүү дээ хэрэг. Минутта би finally 30 level хүрсэн. Одоо pickaxe авчираад тэгээд 30 level-ээрээ enchant хийгээд fortune 3 гэсэн чинь unbreaking 3 гинөө. efficiency 3. Efficiency new лээ. За Google дэтхийн. За efficiency-ийн зүгээр mining хийх урдыг нэмэгдүүлдэг юм байна. Unbreaking нь болохоор илүү цусыг нь их болгодог гэх юм уу. Тэгээд юу гарч ирэхгүй байх юм? Юу лээ? Fortune гэж гарч ирэхгүй байх юм яах вэ? Хийчихвэл зүгээр болов fortune гэж гарч ирэх болов. За хийчээ даа. Юуи? What? Яавал нөгөө Fortune 3-ын гараж авчихдаг юм бол. Ааш. Зүгээр л би азгүй байна уу? Аа, за энэ талаар мэдхэн байвал надад комментээр бичиж өгч туслаарай. Гож шүү. Яавал тэр Fortune 3-ыг гаргаж авч чадах вэ? Gentle table-ээр. Зөө. Би бол тэрийг авч чадах юм бол тэрийг авчаа тэгээд гоё алмазны ярилд гараа гэж утсан байхгүй юу? Жохон уурхай авахж. Тэгсэн чинь ингээд бүтлгүүдчлээ. Одоо ингээд энэ дугаараа дуусгахаар боллоо. За тэгээд ижлэгийн эцэст ер нь хүмүүс юу илтгэх юм болоо. Та ерөөсөө юм хэлэх санаа орж ирдэггүй. Нөгөө л нэг ойлог болсон subscribe дараарай, like дараарай, comment хийрэй гэдэг юмар хэлээ да. Одоо тэгээд за. Баярлалаа. Нэрээ бас нэг юм хэлэхээ мартсан байна. Би маргааш Facebook page дээрээ стрим хийн шүү. Стрим дээрээ юу хийх гэхлээр watch tower барьж удаж байгаа. Цамхаг. Тэгээд яхаа жоохон уйтгартай стрим байна ах. Гэтэ үз хүмүүс аваад үзээрэй. Би description дээр Facebook page-ийнхаа линкийг тавьсан байгаа. Тийшээ ороод маргааш орой 8 цагаас инэхэ. Тэгээд үзээрэй заяа. За. Өрөнгөтэй.